Хон санхи эсвэл energy resource China Shenhua Energy Sumitomo корпорацийн түншлэл бол хөрөнгө оруулахаар босон байгаа. Инснэр дэлхийн томоохон тооцогдох кокчч нүрсний ордын өрсөлдөх чадвар нэмэгдэх боломж бүрдэж байгааг салбарын мэрэгчлэнүүд хэлж байна. За энэ талаар ярилцахаар студиуд усыг хүрлийн гишүүн ноён Ган Уйг хүрэлцээрээд байна. Танд энэ ойрын мэндийг хүргэе. Хүрэлцээрсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Дээж бас 2000 оноос эхлэл 2005 оноос хойш нэлээдгүй яригдсан 2010 оноос хойш илүү их яригдсан энэ асуудал бас нэг шийдэл олж ийн гэж харж байгаа шиг байна. Магадгүй энэ байдал нь хөрөнгө оруулагчид ямар байдлаар нөлөө үзүүлэх бол та ямар байдлаар харж байна? За энэ бол том орд том төсөл бол хөрөнгө оруулагчид бол маш тийм эрг сигналыг өгнө гэж ингэж ойлгож байгаа. Манай шинжлэх ухааны газар байгуулагдах үед бол бид бас нэг шийдвэр гаргасан юм. Тэрний үүднээс гэхээр ер нь энэ ордын үнэлгээг нэмэгдүүлэхийн тулд энэ компанийн үнэлгээг нэмэгдүүлэхийн тулд дэдэтсэн шийдвэрүүдийг гаргах хэрэгтэй байна гэдэг. Тэгээд цахилгаан станц баригдахаар уусан таамагдаж байгаа. Аа 5-7 гашин сухатын төмөр зам баригдахаар уусан. Мөн бомбын төмөр зам баригдахаар уусан. Өшөө бүр одоо маш чухал нэг хилцээр байгаа. Тэр нь бол хиттийн дарга Монгол улсад ирсэн. Тэгээд тэр үед бол тэр транзит тээврийн хилцээр маш чухал хилцээр байсан. Хятад улсын одоо дотоодод аль аль одоо бус нутагт хүрэх юм. А мөн Монгол улсын одоо нүүрс төмрийн хөдрийг аль аль бомбоор гадагш нь гаргаж болох юм. Тэгээд тэр нөгөө тээврийн тариф энэ одоо хөнгөлтийн хугацаа хэмжээ гэдээ маш чухал шийдвэр гаргасан. Тэгээд энэ шийдвэр гарсны дараа шинжлэх ухааны газар бол шууд одоо нөгөө өмнө зарлагдсан тендерийг үргэлжлүүлж яа гэдэг юм шийдвэр гаргасан байсан. Тэгээд сая бол санхүүгийнхаа саналыг нээгээд тэгээд Sumitomo Shenhua Energy за манай Energy Resource компани гэдэг ихний байдлаар шалгалж байгаа шүү дээ. За энэ хэлцээр хөрөнгө оруулж хамтран ажиллах хэлцээр байгуулдаг. Энэ хэлцээр дээр мэдээж энэ бол бизнес учраас сар орчин болох болов уу гэж ингэж ойлгож байгаа. Тэр нь бол тавталгын төслийн хувьд бол олон жил дуншиж байгаа. Бүх нөхцөл нь бүрдээд бүх шийдвэрүүд нь гараад одоо бол ирэх улуурхайн удирдлага эхлэхээс өмнө бол энэ төсөл хөдлөж чинь оол гэж ойлгож байгаа. За ингэснээр бол нэг том төсөл хөдлөх нь нөгөө талаас энэ бол хувьцаат компани. Монгол улсын бүх иргэд хувьцаа эзэмшдэг юм компани. Тэгээд энэ компани үнэлгээ хувьцааны ханшил өснө. За яг нь өснө гэдэг нь бол ойлгомжтой. А нөгөө талаас зөвхөн нүүрсний үн одоохондоо тааруу байна. Тэгээд нүүрсний үн сайжрах юм бол компани орлогоч нэмэгддэг. Энэ бүхэн зөв замаар гоороож явах юм аа гэж ингэж хэлэх байна. Яг энэ хилцээр дээр бас за бараг сар орчмын хугацаа шаарддаг болов уу гэж харж байгаа шүү байгаа. Магадгүй яг засгийн газрын талаас бас тавьж байгаа саналууд яг одоогийн нүүрсний зах зээлийн өнөөгийн нөхцөл байдлыг ер нь ямар байдлаар яг харж тавьсан санал гэж таны зүгээс харж байна. Жишээ нь бас зарим шинжээчдийн зүгээс бол за нүүрсний одоо экспорт хэмжээ 30 сая тонн хүрэх төмөр замын асуудлаа өөрөө шийдэгч байд юм уу. За бас компаниудын хувьд бас нэлээд хүндрэлтэй тусч магадгүй юм аа гэсэн байрсаар бас зарим байдлаар цохолзаад амжсан байгаа л да. Яг хоо хилцээр учраас хоёр тал ярьж байгаа шийднэ. Тэр одоо хатуу нөхцөл тавиад наашаа юу гэдэг хөдөлгөөнгүй байх тийм асуудал бол байхгүй бах. Зүгээр засгийн газраас гарсан шийдвэр бол нүүрс баяжуулах угаах үйлдвэрийн за 30 чадал бол 30 орчим сая тонн байвал яасан юм. За ер нь энэ нүүрсийг бол бас нэг хоёроос доошгүй усад бас борлуулах яасан юм. За тэр 5-7 гашуун цохотын төмөр зам бол өөрөө асрах ачаа тээвэрлэх ашигтай төмөр зам. Тэр лөө л хөрөнгө оруулагч бол орно. Тэгээд концессийн хугацааны 30 жил байвал яасан гэсэн. Энэхүү саналд явж байгаа багц гэж ойлгож байна. Тэгэхээр бас хэлцэр өвчөөс ярилцж байгаа шинжих багц та. Energy resource-ийн хувьд бас энэ удаагийн тендерт ялсан нь бол за зарим байдлаар бас энэхүү ордод үйл ажиллагаа явуулахад нэлээд эерэг нөлөөтэй гэсэн Standard Chartered-ийн үнэлгээг бас бид нэр харж байна. Яг гэх юм бол за бас өөрөө одоо суур бүтц energy resource-ос туршлагатай нүүрс баяжуулах үйлдвэр нь бол бэлэн байгаа. Хүчин чадлыг нэмэгдүүлэх замаар бол тодорхой зорилтод хүрэх боломжтой гэсэн байр сууриуд ажиглагдж байна. Үргэлжлүүлээс Shenhua компани бас энэхүү консорциумд нэгдсэн нь Монголын одоо энэ 5-7 коксч нүүрс 3-р зах зээл дээр гарах боломжийг улам нэмэгдүүлж байна гэж харж байгаа шүү. Тийм, Shenhua компани бол Shenhua Energy зөвлөөрө мэрэгжлийн компани. Дэлхийн нүүрсний одоо жилд борлуулж байгаа хэмжээ эндээс нь авч үзвэл үзэхэд бол бараг нэгж явж байгаа байх. Тийм. Маш их юм том компани байгаа. А нөгөө талаас эрчим хүчний салбартаа ажилладаг, төмөр замын салбартаа бас ажилладаг. А одоо хойлол одоо 5-7 нүүрсийг тээвэрлж байгаа төмөр зам бол бас Шумхан компани хөрөнгө оруулалттай төмөр зам бат бас байгаа. Энэ талаас нь бас
зайлшгүй байх хэвээр хөрөнгө оруулагч болов уу гэж ингэж бодож ирсэн. Тэгээд энэ чиглэл рүү хоёо явж байгаа шиг байна. Монгол улсын тухайд бол экспортлож байгаа бүтээгдэхүүн 90 орчим хувийн зөвхөн урд гэрчтэй борлуулж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр бас 3 дахь зах зээлүүдийн тухайд аваад үзэх юм бол боломжит одоо таргет гэж хэлж болох зах зээлүүдийг ямар байдлаар харж байгаа бол энэ Солонгос, Японы зах зээл бол их боломжтой. Тэгээд ер нь бол энэ улсын компаниуд бас энэ сонгон шалгуулалтын эхний шат бас оролцсон. За одоо 2 дахь санхүүгийн санлыг сая үзээд ингээд сонгож явахд энэ ч гэсэн бас Японы компани явж байгаа шүү байх. Энэ хоёр орн бол төмөрлөгийн үйлдвэр асар их өгцсөн. За одоо бараг дэлхийд дээр 10 хүний амж байгаа машины тий 5-6 нь Япон солонгосын машин байгаа бах. Тийм учраас бол их найдвартай их чухал зах зээл гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр бас Монголын коксчхны үрсний үн дээр бас асуудал ярихад бол бид өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэх шаардлагатай гэж маш олон жилийн туршид ярьж байгаа. Өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхэд гол одоо саад болоод байгаа өчин зүйлсийг шийдэх гарцыг таймар байдлаар харж байгаа бол. За нэгдүгээрт ер нь бол энэ тээвэр логистикийн зардал яг өнөөдрийн байдлаар бол өндөр байгаа. Бид тавталгоогоос ашиг сонтой бомб хүртэл машинаар тээвэрлэж байна. Тэгээд 1 тонд бараг одоо 20-25 долларын зардал гарч байна. Гэтэл Австралиас хатд ирж байгаа одоо нүүрс далайн тээврээр ингээд ирэхэд бол 1 тонд 12 доллар шөөж багасгах гэхшгүй. Тэгэхээр энэ тээврэл логистикийн зардлыг одоо багасгах их зохистой байлгах. Энэ асуудал өөрөө чухал асуудал. Энэ дээр бас нөгөө хэд тустай хийдэг сая тэр төмөр зүйн тарифын хэлцээр бол маш чухал байр суурьтай байгаа гэж ингэж ойлгож байгаа. Манай нүүрсний хувьд бол чанар сайтай. За босруулалтаа бол одоо том хөрөнгө оруулагч шүү дээ ингээд орохоор бол олон улсын төвшөнд хийчих баха гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр Монголын кокс чухны үрсний өөрийнх нь өрсөлдөх чадвар бол тээвэрлэж өсдөг чанар. За тэгээд менежмент, маркетингийн сүлжээгээд энэ бүхэн талаас харахад бол бас одоо бол өрсөлдөх чадвартай юм боломж үрдэж байна. Бас давуу тал байгаа. Бид бол урд гэрчтэйгоо хилдэг хамгийн ойрхон. Тэр учраас энэ тээврийнхаа чанар, тээвэрлэж өсдгийн асуудлыг өрсөлдөх чадвартай хийцэн тохиолдолд бол одоо ахлын хангалттай өрсөлдөх боломжтой гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр бас уул уурхайн салбарыг аваад үзэх юм бол за гацууртын ордыг стратегийн ордод шилжүүлэх асуудал бас нэлээд анхаарал татсан сэдвийн нэг болж байгаа шүү. Яг энэ дээр бас ямар байр суурийг таны хувьд бас илэрхийлэх бодлоо бол тий энэ ордыг стратегийн ордод хамруулах гэдэг бас нэлээд удаж байгаа маа. Бараг 2 жил ч болчих шиг бол 7 орд дотор нь газрын хор элементийн гацууртын сайдын нүр ингэж ингэж явж байгаад буцаа татаад одоо бол гацууртын ордыг оруулахаар оруулж ирсэн. Тэгээд өнгөрсөн зун явуулчих байсан бас нэг бүлэг нь завсарлал аваад ингэж дуудсан. За одоо бол ингэж явуулж ингэж ингэж ярьж байгаа шүү. За энэ бол нөгөө айхтар урт нэртийн хувьд одоо ордынх нь эдлбэр газарч гэдэг юм. Тэр нь бол хамрцсан байгаа. Тэгээд урт нэртийн хувьд бол урт нэртийн хувьд стратегийн ач холбогдлын ордод хамрахгүй гэсэн. Тэгээд тэр залтыг ашиглаж хөрөнгө оруулагч маань бид энэ стратегийн ач холбогдлохгүй ордоч нь хамрья гэсэн юм саналыг тавьсан байгаа. Тэгээд энэ яг ойтой газар байдаг. Өмнө нь бол шорон ордын бүр дээр нь байдаг шорон ордын. Шорон ордынх нь алтыг авах та угаас ой модын авцсан байлээ. Доор нь бол нэг яг өнөөдрийн ашиглалтын баталгаат нөхцөл нь бол 50 орчим тонн ийм алт байгаа. Тэгээд хамруулаад тэрний дараа төрийн эзэмшлийн хувь хэмжээгээ тохирох дараа нэг тогтоол оруулах юм. Тэгээ энийг энэ онгоргаад хурдан шийдчихээсэй гэж ингэж хэлэх байх. Энэ бол хөрөнгө оруулагчийн зүгээс Монгол улсын засгийн газартай хамтарч эхлэе гэдэг ийм салт тавьсан. Энэ төсөл гэснээр бол бас Монгол улсын тухайд бол том төслүүд дунд оврын төслүүд хөдөлж эхэллээ гэж ингэж ойлгомжтой. Тэгээ Монгол улсын хувьд бол бас гадаад валютын нөөцөнд наалтлагч бол чухал байдаг. Энэ дэлхийн даяараа за өнгөрсөн зуун чи энэ зуунд чи энэ алт гэдэг юм ийм татврахээс илүү гадаад валютынхаа нөөцийг нэмэгдүүлэх, бэхжүүлэх ангиснаар бол эдийн засгийн тусмаа валютын ханшны тогтвортой байдал бол урт хугацаанд хадгалагддаг. Тэгэхээр энэ утгаараа бол одоо шил энэ 50 тонн алтыг санхүүгийн үүсвэл хэрэглээд бид бол шууд өөрөөр хэл энд бол алт байна, энд валют байна гэж ингэж үзэж болдог. За алтны худалдаанд ил тод байдлыг би болгох хууль санаатлж баталсан их маш үр дүндээ байгаа. Өнөөдрийн байдлаар нэг 12 3 тоо алттай шахацсан байх шиг байна. Энгийн жижиг одоо бичил уурхаачд байна бас асар их авчирч өгч байна. Энэ оны сүүлчээр одоо л эд
ургацаа харуулж байгаа. Тэгээд оны сүүлчээр бол нэг 13 4 тонн алт болчихлоо гэж би ингэж харж байгаа. А нөгөө талаас оюутгын байлжмас бас алт цуг гарч байгаа 20 орчим тонн. Тэгээд энэ жил бол Монгол улс бол нийтээ нэг 30 гаруй тонн. Энэ бол түүхэнд байхгүй алтыг олборлох нь түүхэнд байхгүй бас амжилт гэж ингэж хэлэх байна. Тэгэхээр бидний хөлгийг хүлээн авч хүсэлт хүрэлцээрээд танд маш их баярлалаа. Бид хийсэн хугацаанд завсарлаад ярилцлагаа үргэлжлүүлэх болно. Студид улсын хурлын гишүүн Ноён Гав Үйг хүрэлцээрээд байгаа. Хөтөлбөрийн дараагийн сэдвүүд бидний ярилцлагаа үргэлжлүүлж